Намайг Сэм Виллистроп гэдэг. Би Их Британи дахь судалгаа хөгжлийн лабораторийн менежер. Манай бүх бүтээгдэхүүн шинжлэх ухаанд суурилдаг. Зах зээлд шинэ бүтээгдэхүүнийг гаргахад ойролцоогоор 18 сар шаардлагатай болдог. Энэ нь үнэхээр сайхан амтыг боловсруулж гаргах аюулгүй байдал, чанарыг баталгаажуулах хугацааг бидэнд олгодог. Бид бүтээгдэхүүнүүдээ маш нарийн шалгадаг. Тодорхойлбол бид жил бүр 300 мянга гаруй хяналт шалгалтыг хийдэг. Үүнд түүхий эдийн хяналт шалгалт, холих үйл явц дахь хяналт шалгалт, мөн эцсийн бүтээгдэхүүний хяналт шалгалт багтаж байна. Ихэнх тохиолдолд бид дэлхийн стандартаас давсан тест хяналт шалгалтыг явуулдаг. Бидний хувьд аюулгүй байдал гэдэг хөнгөн хандаад орхих зүйл биш. Үйлдвэрлэлийн бүхий л үе шатанд бид шалгадаг. Дахин шалгадаг, дараа нь дахиад л шалгадаг. Бид спорт шим тэжээлийн бүтээгдэхүүнүүдээ спортын байгууллагуудын стандартад нийцүүлэхээр тогтмол хянаж шалгадаг. Өөрөөр хэлбэл тэд мэргэжлийн тамирчдад тохиромжтой. Лабораторид хийж буй бидний ажил танд хүрэх бүтээгдэхүүн эхний порцоос эцсийн порц хүртэл гайхалтай амттай, ашиг тустай байгааг баталгаажуулдаг. Манай бүтээгдэхүүн тус бүрд мэдлэг, туршлага, чанар шингэсэн байдаг тул би Herbalife-д ажилладгаараа бахархдаг.